Хойлын газрын дэд даргаыг л хэнд явах вэ гэдэг нь юм шиг үйл л дээ. Тэгээ н авилгын та тэмцэх газрыг бол н Харатус улс төрөөс Харатус юм байгуулга байгуулах хэрэгтэй гэж бид нар олон жил зорьсон. Тэгээ өнөөдөр яг Монгол улсад бол авилгал буурсныгүй бол буураагүй ихсэн л гэж би ойлгоод байна шүү дээ. Өнөөдөр ингээ бидний энэ тарааж байгаа энэ маск бол авилгын эсрэг тэмцээ гэж байгаа. Тэг ингээ би нэг юмнаас их санаа зовдгийн. Юунаас санаа зовдгоо гэвэл энэ авилга гэдэг юм нь Монголын нийгмийн нэг юм соёл болчих гээд байгаа юм шүү. Нэг байдгал зүйл гэж нэг юм айц хүүцгүү болцсон. Манай монголчууд нэг гар хөндрүүлнэ гэж нэг ярьдаг. Тэг саяын судалгаан дээр авилгын талаар олон нийтийн судалгаанд хамрагдсан иргэдийн 60-аас дээш хувь нь төрийн албаны хүнд суртал сөхөрч хавхуул өгдөг гэж хариулсан байна л да. Төрийн албаны хүнд суртал сөхөрч авилгал өгдөг гэж. Тэгээ төрийн албан хаагч нар бол өргөс шиг бас хуулс шиг байж болохгүй л дээ. Тэгэд энэ чиглэлүү одоо ингээд бид нар ерөөсөө нэг агцтай ерөөсөө өөрчлөлт гарч оцсонгүй. Тэгэхээр энэ авилгын байгуулгын дарга дэд дарга юм байхаас шалтгаалж энэ Монголын нийгэмд байгаа энэ хорт тавдраасаа бид нар яаж салах вэ гэдэг асуудал байна шүү дээ. Эннийхээ эргэцэн орчинг одоо яаж сайжруулах вэ? Одоо бид нар чинь улсын хурлаас нэг авилгалтаа дэмжих үндэсний хөтөлбөр гэдэг нэг юм батлсан. Тэрний хэрэгжилт өнөөдөр хаа байна? Авилгал нэмэгдээл шүү дээ. Өнөөдөр ингээд энэ гаргаж байгаа үндэсний хөтөлбөрийн хэрэгжилт гэдэг ингээд нэг юм ном, зузаан ном байна. Авилгал нэмэгдсэн байна. Өнөөдөр бид нар авилгалын индексээр дахиад ингээд бид нар урагшлах биш ингээд хойшилж байна шүү дээ. Энэ яг юундаа байгаа юм бэ? Энийгээ бид нар ярих тойрч ярьж ингээд энэ болохгүй юмнуудаас салахгүй юм. Би нэг дарга зэргийн тухай асуудал ярьмаргүй байна. Эндээ бид нар дүн шинжилгээ хиймээр байна. Амьдрал дээр ингээд эн чинь алхам тутамд ингээд нэг юм хүмүүс сөхөрж шít. Сумаас ахуулаад аймаг бүх одоо шийдвэр гаргаж байгаа энэ төвшөнд. Тэр энэ асуудлуудыг бид нэр нь яаж хандах хэрэгтэй юм бэ? Энд дээр одоо ингээд ер нь нэг ингээд нэг хууль батлаад эсвэл хөтөлбөр батлаад ингээд нэг юм лозунгийн шинж чанар. Тэр лозунгоор бол авилгал удаа багсахгүй юм байна дөө. Энэ бол сэтгэлгээний асуудал юм шиг байл. Сингапурыг хөгжүүлсэн хөгжлийн эцэг гэж ярддаг Дэкэн Уч нь бол миний хамгийн хийх хэцүү зүйл бол ард иргэдийнхээ сэтгэлгээг өөрчилсөн гэсэн асуудал байна шүү дээ. Тэгээс ард иргэдийнхээ сэтгэлгээг өөрчлөх, соён гэгээрүүлэх энэ муухай зүйлээс бүгдээрээ татгалзаж сурах энэ үеийг бүхэл бүтэн энэ үеийг сурах энэ чиглэлүү одоо ер нь хийж байгаа ажлууд ер нь юу байгаа юм бэ? Бараг өдөр тутмын амьдрал болчих гээд шүү. Биенээс айж шүү. Монголчуудын соёл болчих гээд шүү. Муха соёл болчих гээд. Тэр энэ дээр би нэг хариулт авах юм. За Улаанбаатар сайд хууль санаач зөвшөөрлөнө. За өнөөдөр авилгатай тэмцэх газрын дарга бас ирээгүй байна. Ер нь бол бүгд л хариулах хэвээр асуултыг асууж байна. Бид нэр энэ авилга гэдэг зүйлтэй тэмцэх энэтэй тэмцэх ажлыг эрчимжүүлэх талаар үе үеийн засгийн газар өөрийнхөө үйл ажиллагааны мөрийн хөтөлбөртө тусгаж ирсэн. За энэ удаа засгийн газар энэ авилга албан тушаалын гэмтрэхтэй тэмцэх тэр дундаа авилгыг бууруулах, авилгыг үгүй хийхэд хамгийн том түлхэц үзүүлэх хүчин зүйл бол энэ цахим засаглал руу Монгол улс бүхэлдээ шилжснээр хүний хамааралд хүчин зүйл байх болно л гэж үзэж байгаа. Тийм ч учраас ийм Монголи гэдэг хөтөлбөрийг эхлүүлээд явж байна. Төрийн байгууллагаас төрийн үйлчлэгээ сервисийг авахын тулд саяын таны хэлдэг тэр гар хөндрүүлдэг зүйл компьютер цахимдсанаар одоо үндсэндээ арилна гэдэг нэг зүйлийг гаргаж ирж байгаа. Хоёр гэвэл жил болгон Transparency International олон улсын байгууллагын авилгын одоо тэр үнэлгээг өгдөг байгууллагын дүгнэлтүүд гардаг. Энэ дээр манад хамгийн их одоо авилгад нэрвэгдсэн салбаруудыг маш тодорхой нэрлэсэн. Энэ бол нэгдүгээрт одоо хууль шүүхийн байгууллагууд, хоёрдугаарт энэ гайл татварын байгууллагууд, газрын албад гэсэн энэ байгууллагуудыг хамгийн ихээр нэрлэдэг. Бид нар энэ байгууллагуудын удирдлагыг тохон томлох ажлыг эхлээд улс төр
нам хувь хүний хүчин зүйлээс хамааралгүй байдлаар сонгож шалруулалтын засаг руу шилжүүлэх ажлыг эхлүүлж байна. Сая бид нар хамгийн ихний сонгож шалруулалтын засаглалыг хүний эрхийн үндэсний комиссоос эхлүүлсэн. Одоо хоёр дахь бид нар сонгож шалруулалтын засаглалыг шүүхийн ерхий зөвлөл буюу хэрэг маргааныг эцлэн шийддэг шудраг осыг тогтоодог шүүгч нарыг сонгож шалруулдаг байгууллагын одоо тэр бүрдүүлэхэд шүүх ин ерхий зөвлөлийг эндээс эхлүүлэх ийм чиглэлийн ажлыг эхлүүлэх гэж байна. Дараа нь шүүгч нарыг огцруу чөлөөлдөг шүүгчийн сахилгын хороо гэдэг байгууллагын сонгож шалруулалтын засаглалаар бүрдүүлэх ажлаас бас эхлүүлж байгаа гэдэг хэлий. За мэдээ зэрэг мэрэгжлийн байгууллага энэ авлигатай тэмцэх газар холбогдох байгууллага таны асуултанд илүү дэлгэрэнгүй хариулах баха. Бид авлигын эсрэг конвенцэд нэгдэж орсон гишүүн улсынхаа хувьд хүлээсэн үүргээ хэрхэн биелүүлж байгаа тайлангуудаа конвенцийнхаа тайланг жил болгон хамгаалж олон улсын байгууллагуудад бид нар хүлээсэн үүргээ хэрэгжүүлдэг. Энэ хүрээнд авлигатай тэмцэх газраас хийж хэрэгжүүлсэн ажлын дэлгэрэнгүй тайланг бас танд өгөх баха гэж бодож байна. Хууль зүйн дотоод хэргийн яам хууль тогтоомжийг босрунгуй болгох эрх зүйн шинтэглийг хийх энэ ажлынхаа хүрээнд хамгийн тэргүй ээлжинд тавьж байгаа ажил бол энэ авлига албан тушаалын гэмтрийг таслан зогсоох тэр дундаа хүний эрх хэрэгчлөөг хамгаалах чиглэлээр энэ тэргүүнд зорилгоо болгож ажиллаж байгаа. Эрхчил Монгол улсын иргэн нэг бүрт цахим гарын үсэг олгох ажлыг эхлүүлнэ. Цахим гарын үсэг олгогдсоноор иргэн бүр энэ цахим үйлчилгээг цахим төрийн үйлчилгээг авах боломж цахим ертөнцид өөрийгөө илэрхийлж нотлох энэ боломжууд нэгснээр энэ ийм Монголын хөтөлбөрийн хэрэгжилтийг хангахад том түлхэц үзүүлсэн юм ажлууд болно гэж ойлгож байгаа. Цаашид иргэд хоорондын гэрээ хэлцэл заавал одоо нотариатар гэрчлүүлгүүгээр цахимаар цахим гарын үсгээрээ дамжуулж хийх энэ арилжаа ч гэсэн арилцаа ч гэсэн энэ үрээн давхар хийгдэж явна гэдгийг танд хэлж байна. За одоо Эзэн Чингис хааны танхимаас за Жанжин Дээсх Баатарын танхимаас Лавгийн Мөнх Баатар